Альфа Зэт үеийн хүүхдүүдийг магадгүй стоцвол хэрхэн тэмх тоглохыг мэддэггүй ядаж хажуугаас нь харж байгаагүй хүн бараг л байхгүй хаа. Тэвхийг хийхийн тулд их л олон хүн ахилиатор задалж доторхоор тоглоог нь хайрлсмайш таар. Тэр дундаас хар тоглохтой ойр байх үед хордсоор байгаагаа мэдсэн цоомзээ. Сайн байцгааны хүндэт үтгчтэй норвын тэгшөөр байна. Шинжлэх ухааны хэлбэршүүлсэн нийтлэлтэй тавтамор л бидний эрүүл мэнд байгаль орчин сөрөг нөлөө үзүүлж занлах хэлсээр ирсэн зүйлсийн нэг бол хар тоглоом юм. Гэхдээ энэ нь тэвх тоглохтой ямар ч хамаагүй. Харин бензин болон хар тоглооны талаарх зарим нэг сонирхолтой зүйлсийг хамтдаа олж мэдцгээе. Хар тоглоогийн хор хөнөөлийг бензин үйлдвэрлэгч компаниуд мэдсээр байж дэлхийн нийтэд 50 жилийн туршид баг багаар аачмар хордуулж ирсэн. 20 дугаар зуунд дэлхийн иргэнд хорн хүний нөлөөтэйгээр үүссэн хар тоглоогийн тархац түүний хаягдал нь машин үйлдвэрлэл ихсэн цагтаа зэрэгцээд ихсэн гэж үздэг. Учир шалтгаан нь анх тодорхой биш байжээ. Эрдэмтэд дэлхийн насыг тодорхойлохын тулд тухайн чулуунд хар тоглоог хэмжих аргыг анх туршиж үтсэн, хөгжүүлж байсан изотопын аргаар. Энэ аргаар Америкийн эрдэмтэд Клэр Хэмертон Петерсон дэлхийн насыг тодорхойлохоор 1940 оны үед чулуунуудыг хайж эхэлсэн. Тэгээд цуглуулсан чулуунууд дээр хэмжилт хийгээд өцгөт тэр нь саяны хөгжүүлсэн онолд огт таарахгүй байжээ. Утсан газар болгонхын чулуун дах хар тоглоом хэмжээ байх ёстой хэмжээс өндөр арсар байжээ. Ингээд тэр гайхсан ч Гренландын мөсөнд хөнгүү зүлүүд газар чулуун дахин хэмжээлт хийхэд чулуулгын насыг тодорхойлох нөгөө арга яг сайхан таарч байжээ. Ингэснээр бидний автомашины хэрэглээ, шинэ амьдралын маяг эсвэлтэй үүсвэл хар тоглоог бол орчинд их тархаж байгаа юм байна гэдэг судалгааг анх гаргаж ирсэн гэдэг. Автомашин жилт хөгжөлтөд зэрэгцээд 1920 онд шинэ автомашины хөдөлгөөрөд ид хөгжиж байх үед бол дизель, бензин, тос, спирт гэх мэт маш олон төрлийн шатхуунаар ажилддаг явдаг байсан. Тэгээд энэ шатхуунаар ажилддаг хөдөлгөөр нь дорьгох, чанга чимээ гаргах зэрэг асуудал үүсч эхэлсэн байгаа юм. Өөрөөр хэлбэл энэ хөдөлгөөрийг амархан эвдрэлт хүргэж байсан гэсэн үг. Энэ шатхуун дотор туслан муутай байсан гэдэг шалтгаантай улмаар шатхуун үйлдвэрлэгч компаниуд шийдэл хайж Томас Мидли гэдэг инженер 1921 онд хар тоглоогийг шатхуун тоглох аргыг анх олжээ. Тухайн үед хар тоглох хүний бие тортоо, бид муу гэдгийг бүр өхөлт хөргөн гэдгийг нь мэдсээр байж шатхуун үйлдвэрлэгчд нь хар тоглоогоо өөрөөр Tetrity Lead гэж нэрлэж маш их лобби ашиглаж өөнийхөө зөвшөөрлийг авсан гэдэг мөн дайны нөхцөл байдалч үүнд нөлөөлжээ гэмээр. Энэ цагаас эхлээд Америкт, дараа нь Европт, дараа нь дэлхийд даяар хар тоглоог агуулсан бензин тархсан төвхтэй үүнээс хойш 1970 он хүртэл бүхэл бүтэн 50 жилийн турш эрдэмтэн судлаачд энэ асуудлыг гаргаж ирсэн байсан хэдий ч үүнийг олон нийтэд хөргөж чадлагүй шатхуун үйлдвэрлэгчдэд тарагцсан ирсэн байгаа юм аа. Яалтч үгүй. Үнэн төгөөцтөн гэдэг шиг л 1970 оноос хар тоглохтой бензиныг ашигласнаар хотын иргэдийн болон хүүхдийн цусны дах хар тоглоом хэмжээ нь маш их болж байна гэдгийг шинжлэх ухааны үндэстэйгээр тодорхойлсноор шатхууны үйлдвэрлэгчид хар тоглоогийг өөр бүтээгтүүнээр орлуулах аргыг хөгжүүлж хар тоглоогноос баг багаар татгалзжээ. Ингэхэд хар тоглоо хүний биед хэрхэн нөлөөлдөг вэ? Хортой хортой л гэд байдаг яг юу нь хортой юм болоо? Хар тоглоогны нарийн тоосонцор амьсгалын замаар хүний биед маш бага хэмжээгээр орох юм бол цус нь чингдэг, цусаар дамжиж явсаар хүний ясанд ордог. Ер нь бол гаднаас ямар нэгэн бодис хэмжээгээр биед орох юм бол хүний бие түүнийг бодисын солицоогоор гадагшлуулдаг. Гэтэл хар тоглоог төдөөлөн гаргаж чаддгүй 14-аас 30 хоног талыг нь гадагшлуулж үлдсэн нь цааш явan явсаар ясан жингдэг байна. Бидний генд нөлөөлдөг гэсэн үг. Хүний биед удаан хугацаагаар үлддэг гэсэн үг. Судлаачдын тухайн үед хийсэн судалгаагаар Египтийн мумигийн ясандаг хар тоглоогийг орчин үеийнхэн хүнтэй харьцуулахад өнөөгийн хүнээс 200 дахин баг хар тоглоог илэрчээ. Тэр үедээ харьцангуйгаар маш их хордож байгааг харуулсан баримт юм аа. Ямар арга замаар хар тоглоог хүний биед ороод байгаа вэ? Ягаад бензиныг ингэж онцлоод байгаа вэ гэхээр бензин маш нарийн ширхэгтэй хар тоглоог агуулсан хими элементүүдийг шаталтай утаагаар иргэн тойронд гудамж руу цацж байгаа. Ингэснээр хүний бие рүү нэвтрэх нэгснэ. Хар тоглохтой тоосон сортой агаарыг амсгалснаар хүний биед шууд уушгаар дамжаад орох боломж үрдэж байгаа юм. Нэг удаа нэвтрэх биш хамгийн гол нь насан туршид нь өдр болгон байнга нэвтрээд байна гэсэн үг. Ингэснээр хүний биед их хэмжээ нэгт ихсэд байна гэсэн үг. Янз бүрийн судалгаа байдаг юм билэ. Тархинд нөлөөлнө,
хүний сэтгэн бодох чадварыг бууруулдаг, хүний төрхөнд нөлөөлж байгаа учраас тэнцвэр баг зэрэг алдагдуулах гих мэт шинж тэмдгүүд илэрч болно гэжээ. Эдгээр судалгаанууд 100% батлагдсан гэж үзэхгүй байгаа. Гэхдээ ямар ч байсан хүүхэд орчиндоо танилцж сэтгэн бодох чадвар нь хөгждөг нас буюу 3-5 насанд хамгийн ихээр хар тоглоод өртөх эрсдэлтэй. Мөн жирэмсэн эхчүүд энэ хүүхдийн төрхний хөгжлийг удаашруулдаг гэж үздэг юм байна. Тэгснээр тэр хүний сэтгэх чадвар нь хязгаарлагдмал болно. Огт сэтгэхгүй гэсэн үг биш. Америкийн тэр ид 50-60 оны үед хар тоглохтой үед өссөн хүмүүсийн дунд нэг үе байна. Сэтгэн бодох чадвар арай муутай гэж үздэг юм билээ. Өөр өнцгөөс харьцуулах юм бол бид баг байхдаа хар тоглог хайлуулад твэгний хөндрүүлэгч хийхдээ хайлсан, уурсан хар тоглог өндөр тунгаар хөрцсөн болж байгаа юм. Гэхдээ бодоод үзэхээр байн хар тоглог хайлуулад байхгүй. Гэхдээ л 2-3 магадгүй 10 удаа хайлуулсан болж таарч байгаа юм. Харин хар тоглогтой бензинээс ялгарх автомашинуудаа түүнд байх хар тоглогны хэмжээ өмнөхөөс арай бага хэдий ч хоногийн 24 цаг жилийн 365 хоногт бага тунгаар байн тогтмол бидний цус руу орсоор байгаа нь аюул учруулах гэж байсан байна. Тун гиснээс хэмж хэмжээг нь тайлбарлая. Энэ хүртэл үзэгчд маань хар тоглогч нь амар хортой, аюултай юм байна гэд бодож магадгүй. Хар тоглог бол хүний биед байдаг зүйл, гэхдээ хэмжээ нь их байж болохгүй л гэдэг санаа. 1 литр хүний цусан дах хар тоглогын хэмжээ ойролцоогоор 50 микрограмм байвал хэвин гэж үздэг. Тэгэхээр хүн 5 литр цустай гэвэл нийт 250 микрограмм буюу 0.125 мг байвал хэвин гэж үздэг. 2022 онд Ангахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн орчин эрүүл мэндийн танхимын багш, нийгмийн эрүүл мэнд судлаач Гэ Жаргал сайхны хийсэн судалгаагаар бол манай улсын хүүхдүүдийн цусанд хар тоглог 50-150 микрограмм литр илэрч байгаа нь дэлхийн дунджаас өндөр зүйлт юм. Цусанд хар тоглог илэрх нь хүүхдийн оюун санаа, үйл байдалд шууд нөлөөлдөг байна. Монголд аутизмтэй хүүхдийн тоо нэмэгдэж байгааг судлаач Жаргал сайхан цусанд хар тоглог хэмжээ их байгаатай холбоно тайлбарласан байсан. Эндээс хүүхдийн эрүүл орчинд амьдрах нөхцөл алдагдсан байна гэж үзэж болохоор мэдээж энэ бол ингийн хүний бие зөвшөөрөхт хэмжээ. Тэгвэл хар тоглогтой харьцдаг үйлдвэрт ажилладаг хүмүүсийн цусан дах хэмжээ хязгаар гэж байдаг. Энэ бол нийт иргэдийнхээс өндөр байдаг. Жишээлбэл Германд ийм ажилчин 150 микрограмм литр гэж заасан байдаг. Гэхдээ ийм мэрэгжлийн хүмүүсийн цусан дах хордлогын хэмжээг байн хинэж байдаг. Харин ингийн хүмүүсийг хянах боломжгүй учраас ингэж өөр өөр байдаг байх нэ. Нийт иргэдийн хувьд 50 микрограмм литр дээр зөвшөөрөхт хэмжээ гэж ярина. Мэрэгжлийн хүмүүсийн 150 микрограмм рамиг хөлцөх хэмжээ гэж ярина. Чухамдаа яга хар тоглог яриад байна уу гэхээр бидний өдөр тутамд хэрэглэдэг бензинд манд хар тоглог байсаар байсан. Манай бензин маань Оросоос импортоор ирдэг. 2003 онд Орос улбаноос албан ёсоор хар тоглоггүй бензин үйлдвэрж эхэлснээр зарласан. Тэгэхээр 2003 онд хүртэл бидний иргэн тойронд ялангуяа Улаанбаатар хотод шатхуунаас ялгарсан хар тоглог хөрс агаар гэх мэт орчин тусдаж алга болохгүйгээр эргэлцээр ирсэн гэсэн үг. Дэлхийн даяараа бензинд хар тоглог хольж болохгүй мэдээд улсууд хориглож эхэлсэн. Хамгийн анхны хориглосон улс нь Япон болсон. Бас нэг сонирхолтой зүйл нь Европын Холбоо 1970-ад оноос энэ асуудлыг ойлгосон хэдий ч 2000 оноос л хар тоглогтой бензиныг бүрөө хориглосон. Эндээс юуг ойлгож болох вэ гэхээр энэ муу юм байна аа. Шууд маргааш болиё гэхгүй шинжилхэн болно. Техникийнхээ хөгжил боломж олох хугацаа өгч байгаа байхгүй да. Ирэх 5 жилд энэ байгаа хэмжээнээсээ 50% бууруулна, дараагийн 5 жилд нь 25% бууруулна. Ингэж явсаар байгаад 15 жилийн дараа ч юм уу 20 жилийн дараа гэхэд огт байхгүй болно шүү гэсэн төлөвлөгөө гаргаж өгснөөр эдийн засаг, үйлдвэрлэл, технологи хөгжүүлд газруудад боломж олгож өгсөн. Ард иргэдтэй хайргуудад тийм удаан шийдэл хүрээгүй байх нэ. Гэнэт маргаашнаас бензин ашиглахгүй гэвэл хямрал болно шүү дээ, тийм ээ. Бидний өдөр тутмын амьдрал ашиглагддаг бүтээгдэхүүн түүний үйлдвэрлэлд хар тоглол маш чухал. Хамгийн энгийн жишээ нь агаар, уух ус нь хөрсөнд байж болно. Энэ бол ерөнхийдөө бидний орчин тойронд байгаа. Бидний хэрэглэний үед машины аккумулятор, батарейтай машинуудад шал хан буддаг будганд, шашны хийцэд гагнаас байдлаар, хуучин ус дамжуулах хоолоо, сум, цэргийн технологид цацрагаас хамгаалдах хувцас хийхэд ашигладаг. Ийм хантацыг та шүдний эмлэгт эрдэнтгийн зураг авахулахтаа өмсөж байсан баха. Хар тоглог цөмийн цахилгаан станцад шүүлтүр гих мэт хэрэглээний хувьд олон сайн талтай. Арьсаар нэвчиж хар тоглогтой ус уух гих мэт хүний биед орох боломжтой. Эргэн тойрноос маань
бидний бие рүү орж буй эдгээр хар тоглог шууд хортгоор хэмжээтэй биш боловч аач маажвар мэдэгдэхгүй шинж тэмдэггүйгээр л цус ясанд орж хүний хөгжил бодох чадварт сөргөөр нөлөөлдөг шүү. 1980 оноос хойш дэлхийд даяар хүмүүсийн цусан дэх хар тоглогийн хэмжээ эрс багассан байна. Тухайн үед 80 микрограмм литр байсан бол сүүл 2015 оны үед бол 15 микрограмм литр болж буурсан байна. Өөрөөр хэлбэл 5-аас 6 дахин буурсан гэсэн үг. 1980 оны энэ хэмжээ Монгол хүүхдүүдээс сая судалгаагаар илэрч байгаатай адил байгаа нь хамгийн аимшигтай баримт болж байна. Гэхдээ их үсрэг нь олохдоо шууд нэг зүйл рүү буюу энэ мөв вируснаас болж байна. Батагаас болж байна гэхгүйгээр нийслэл болгонд өөр өөрийн гэс нь онцлог байгаа гэдгийг ойлгож их үсрэг шинжлэх ухааны судалгаатайгаар тогтоох нь маш чухал юм. Тэгээд ямар ямар их үсрэс болж байгаа вэ гэдгээ мэдчих юм бол яаж үнийг урт хугацаанд бууруулах вэ гэдэг шийдлийг тодорхойлоход илүү их амархан болж байгаа юм аа. Бид нар ямар ч байсан хар тоглох хүний биед ямар хэмжээгээр байдгүй, яаж ордог вэ гэд ерөнхийдөө ихэнх ойлголтуудыг мэддэг боллоо. Одоо бид хувь хувьдаа ямар арга хэмжээ авах вэ? Эхний ээлжинд гэр ахуйн хэрэгсэл сав сулгуудтай хар тоглогны агууламжгүй бүтээгдэхүүнийг хэрэглэхийн хичээгээрээ байнга ууж идэх зөвлөстэй хэрэгэлдэг гал дээр тавьдаг сав байх юм бол хар тоглог амархан хайж ууршдаг учраас түүнийгээ шалгаад дараагийн удаа хар тоглоггүй зүйлийг ашиглах нь зүйтэй. Дараагийн нэг зүйл нь өвлийн цагт Монгол герт гал түлхэд ямар нэгэн зүйл шатааж гал гаргадаг бол тэр зүйл нь хар тоглоггүй юм байвал зүгээр юм байна шүү. Хамгийн том өх зөвлөгөө гадна альч ус улиралд хойрошилттай үед маск зүүснээр агаар тэгдсэн байгаа хар тоглог амьсгалаар хүний биед орохоос сэргийлж болно. Гэр ахуйн нөхцөлд хар тоглог хайлуулж шатаахгүй байснаар шатаасан ч урнаас нь хол байх зориултын зууханд хайлуулах нь зүйтэй. Бүгдээрийн үнийг мэддэг болвол баг багаар арга хэмжээ аваад 100% хар тоглоггүй цэвэр орчныг бүрдүүлж чадахгүй ч нөлөөнд нь өртгөө багсгаж чадна гэж бодож байна. Сүүлд нь тэмдэглэж хэлэхэд 2003 оноос хойш Монголд импортер орж ирж буй бензинд хар тоглог байхгүй гэж байгаа. Гэхдээ үүнд үнэхээр үнэнүү гэдэгтээр судалгаа шинжилгээ хийж дахин шалгасан ч болох юм. Аль эсвэл хэдийн тийм судалгаа байгаа бол хуалцаараа гэж хүсэж байна. Иймд өөр юм болно өрхөө хөтөхөө эдэлж хэрэглэж буй зүйлс, тоглоом, идэж буй хоол хүнсээ маш сайн анхаарч хар тоглогны хордлогоос сэргийлцгээе монголчуудаа. Ээлжид шинжилх ухааны хэлбэршүүлсэн нийтлэг маань 7 өдөр гэр бүлээрээ шимтэн үзэж мэдлэгээ тэлсээр буу хөндөд үзэгчдэд маш их баярлалаа. Контентийг маань тасралтгүй тууштай хийхэд та бүхний лайк, шеэр, сабскрайб бүр чухал шүү. Ирэх 7 өдөр уулзъя хамт байгаараа.